Нэг тэнэг. Нэг балай. Бараг хариулж чадмааргүй тийм нэг тэнэг тэнэг асуулт асууна. Тэгэхээр нэг 10 асуулт асууна. Чамаас би Шахсангүй бас нэлээ ууж уухан Нэг дүүцийг ер нь дуусан дуустал барин дүүж байгаа дараагийн дүүцийг одоо холбоотой гаргаж чадж байгаа бас барин дүүжүүдийг олмоор нь бас асууя. бас олмоор нь зэрэг шиж одоо барин Асууя. Асууч. Асууя. За 10 динээс тэнэг тэнэг асуулт асууя. За. Лэж. Янгат чинь. Хоёрын даваа уулзсан гэдэгт шантаж байна. Чи 1963 оноос холбогдсон. Эмбэрэлтэн 63 оноос хон нэг За За хэрвээ загас усан живдэггүй юм бол ус ус загсан живдэг. The fuck? За шумуул цус уугаа цогцдог гэсэн. Хөргөгчөнд гэрэл байдаг бол хөлдөөгчөнд яагаад үдэшлэг хийж болохгүй гэж. За хэрвээ дэлхий бүрэнхий бол доошоо унах уу, цаашаа унах уу? What the fuck юу вэ? Сүүдэр жимтэй юу? Мэдэхгүй үхэс. Нойрондоо зүүдэл байгаа хүн зүүдэндээ бас унтаж чадах уу? Чаддаг уу? Мэдэхгүй. Тэгэл өөрийгөө харж чаддаг уу? Мэдэхгүй үхэх. Тэр нохоонод бид үнэхээр тэжээвэр амьтан шиг харагддаг болов уу? Мэдгүй. Ингээл. Хэрвээ чи шөл рүү халбаг хийчихэд халбаг халуун болцохдоо гэрчүүл халбагнаас айсан уу? The fuck? Хэрвээ цаг хугацаагаар аялж очиод өөртөө гар бариул өөртөө гар бариул гар гар илүү хүйтэн байх уу? Хэний гар илүү хүйтэн байх вэ? Би яаж мэдх юм? За тэнэг юм байна уу? Гэж шинжлэх ухааны хариултууд маягийн хариулт. За за байж байж зүгээр. За байж зөө. За байж нэг асууна. Нэц. Юу? Мэ. Тэгээд энэ асуулт хаач. Мэ. 1988 оноос Харилцаа болгон романтик бэлдэж байгаа. Харин ойр дурлал яаж төлөвлөж найчиг харилцаж чадна. Зээж хоол идэг гэж чи. Жил одоо цагаан сарын барилдаан бол ийм содон сарын Эд. Агс. Уг мэ. Юу хоол хийгээд үг гэж байгаа. Хоолны жор орлоо сэтгэх. Зээж. За гурав дахь асуулт 5К байна уу? Санаа за 30-аад байна. Аймгийн начин цогтой байсан. Сүхбаатарын одоо сар шинэ версээр болсон барилдаан анхны дөрөв дүүжиг улсын занлалтаар тэр нууртаа үлдэж. Танц руу хийж. Баян мөнх аврагч бас 50 нэлээн гарцсан барилдсан. 1993 оны сар шинэ версээр болсон барилдаан. Бэлэн өгчих гэвч. Өгчих. Өгч. Өгч. Ээ юу бэлээ өгч. Юу ба? Өгч. Их өгч. Бэлээ өгч. 1990 оны үед одоо бас саржны барилдааны сонин түүх болон Туваа улсын гэж баригддаг байсан. Юу засааж байгаа. Байж чи тэнэг үгш. За энэ жилийн үе тарин бас энэ Монгол туршдын өвчүүд ирж зовлон. Цаашгүй багш юм. Энэ жилийн бас нэг Туваа өр Монгол гэдэг бас ойрхон бас барилдаад байсан. Сүүлийн жилүүд нэг ирэх юм байж. Ханшиг бол зар дээр барилддаг байсан. Тэгээд Гээш. Баатар боломжтой бол амарч болоо. Бан так багташ бан уюн бонви бан зак минь бандаг минь жари. Хоцгож чи. Тевс олдох ш. За хууц. За өнгөө эргэж чи бандыг. Ямар хон өнгөө. За би өнгөө болгон дээр нь нөө. Одоо энэ болж байгаа бол цагчдаа За өнгөө нэг. Нэг хүн согтуу орж ирээ чи миний найз. Чи үгүй би чиний найз. Тэгвэл хаанаас мэдэх вэ? Би би өөрөө ч мэдэхгүй гэж. Мустафагийн 10 шал утгагүй юм байна. 15. Согтуу нэг хүн дэлгүүрт орж ирээд усандаа ус байна уу тийм ээ тэгвэл надад бас ус аваад. Юу ойлгомжгүй 16. За таагүй гуталтай гэдэг зам гонохгүй шүү. Согтуу нөхөр гэртээ орж ирээд чи намайг сонсож байна уу сонсож байна. Тэгвэл намайг хайрлаж байна уу тийм ээ. За тэгвэл миний амьсгалыг битгий тасал. Амьсгалыг битгий тасал. Энэ дээр 10 гэх ойлгомжтой. 5 оноо гэж. 10 оноо. Зүгээр хувцлал бичиж. Оноо 10 оноо. Согтуу нэг найздаа чи намайг мэдгүй гэдэг шүү. За тэгвэл би хийн. What the fuck юу гэсэн? Яраас даа. Нэ. За 6. Согтуу нөхөр гэртээ орж би чиний талаар нэг зүйл хэлмээр байна. Юу вэ? Үгүй маргааш хэлнэ. 5. Барны санд согтуу хүн би ганцаараа ирсэн. Үгүй би чинд байна. За тэгвэл бид хоёр ганцаараа биш юм байна. Нэг согтуу хүн таксинд сууж цаашаа явах уу? Гэртээ заавал гэртээ яриарай. Тэгвэл гэртээ яриарай. Согтуу нөхөр найздаа чи намайг үнээр ойлгож байна уу? За тэгвэл яагаад намайг ойлгох хэрэгтэй юм бэ? Тэгээд согтуу биш. Шүүс гэдгээрээ болсон юм шүү. Шүүс гэдгээрээ болсон юм шүү. Одоо шүүс гэдгээрээ. Наад улсууд нь байж хат одоо юунаас нэг хэрчжидэд давхин хуурхан байгаа юм. 5-ыг. За тэгээд одоо энийг дуустай тэгэл. Тэгээд Зүүс юм уу? Бүр хойно тогтоогоод яваа. За согтуу биш гэж. Манай юу болсон байгаа юм чи? Нэг хүн ном уншиж байгаад найзтай чамд нэг нууц хэлэх үү? Мэдээж. Нууц нь би номоо уншиж байгаад өөрийгөө ойлгочихсон. Багш сурагчтай ярьж байна. Хэрвээ дэлхий тойрог биш байсан бол юу болох вэ? Би гэртээ үлдсэн. Юу гэсэн үг юм? Дээрс 8. Мэдээжгүй нэг. Нэг хүн кафе руу орж надад кофе өгөөч, харин халуун биш байхад тэгвэл юу болох вэ? Кофе нь халуун биш болохоор би халуун. За. Нохойтой хүн найздаа миний нохой намайг дагдаг, тэгээд юу би хаана хаач явсан нохой маань замаас гардаг. Сүүлийнх нь за сүүлийнх нь би гэрийн даалгавраа хийсэн. Яагаад бүр хийсэн ч юм шиг санагдлаа. Бүр хийсэн ч юм шиг санагдлаа. Санагдсан. За Тэгээд одоо дуслаа.